гишүүний үндсэн өөрөг бол одоо хууль батлах батлсан хуулийн хэрэгжилтэд хяналт тавих за холбогдох төсвүүдийг батлах байдаг. Тэгэхээр одоо яг төсөв хэлцэхийн өмнө энэ асуудлыг одоо ингэж ярьж байгаа нь бол бас яг цагаа олсон зүв зүйтэй байна. За сая бас олон хүн хэлж ян л да энэ хүүхдийн асуудал бол нэг аль нэг нам эвсэл хамаагүй эмэгтэй эрэгтэй хамаагүй бүгд л энд одоо анхаарах ёстой гэж би үл энэ санал нийлж байна. Бид хүүхдээ хамгаалж чадахгүй улс орон одоо өөр юугаа хамгаална юу үндэсний ойлголт гэдгээ одоо яриад суух үлээ. Тэгэхээр энэ 2021 оны 3 дугаар сарын 5-нд эмэгтэйгшүүдийн бүлгээс хүүхд хамгааллын хувьд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийг санаачлаад улсын хөрөлд өргөн бариад хэлцэгсгэн дэмжигдсэн. За ямар шалтгаанаар өнөөдөр батлагдахгүй байгаа гэхээр засгийн газраас энэ хууль орж ирнэ хамтдаад баталчихаа гэсэн ийм одоо хүсэлт засгийн газраас ирсэн учраас бид одоо өнөөдрийг хүртэл хүлээгээд маш их цаг алдлаа. За 22 оны 6 дугаар сарын 1-нд бас эмэгтэйчүүдийн бүлгээс гэр бүлийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулахын хуулийг өргөн барьсаа. За тэгээ энэ бас ингээд удаад байна да өчигдөр Нямбатар сайд хэлэн лээ. Одоо өнөө маргаашгүй одоо оруулж ирэхэд бэлэн болсон гэж. Тэгэхээр Монгол улс чинь одоо байгаа гэр бүлийн хууль нь 1999 оны билүүдэй хууль шүү дээ. Яаж энэ 1999 оны хуулиар өнөөдрийн гэр бүлийн харилцааг ингээд зохицуулах юм? Ямар ч боломжгүй. Тэгээд тэр эцэг эхийн үүрэг хариуцлагын нэмэгдүүлээ гэдэг чинь ерөөсөө л энэ гэр бүлийн хуулинд бол маш тодорхой заалтууд бол ороод явж байгаа. За хоёр та нар мэдж байгаа хин 3 настай хүүхдийг зодож гэмтээс өнөөдөр хүртэл тэр хүүхэд баг ухаан орохгүй байгаа. Тэгэхээр энэ хүүхдийг зодож гэмтээсэн хүнд гэмтэл учруулсан энэ этгээдүүдийн ялын бодлогыг бол чангатах хэрэгтэй. Энэ албан бичгийг бол би одоо 7-р сард хууль зүйн яам руу явуулсан байгаа. Инх хоёр дарга энийг та бас онцгой анхаарад энэ шин орж ирэх хуулиндаа одоо тусгаж өгөх хэрэгтэй. За нэг асуудал дээр бол их сэтгэл дундуур байна. Одоо хууль нь байгаад идэг хэрэгжилтэн дээр одоо алдаа гараад байна гэж. За энэ нөгөө хүүхдийн эрхийн байцаагч гэж бид нар бас баталж ирсэн. Энэ бол яг хүүхдийн төлөө шүгэл үлээж явах хэрэгтэй юмс хэвгүй. Хэрэг гарахаас нь өмнө тэр газар очоод энд яг хүүхдийн эрх зөрчигдөх гэдэг шүү. Энийг засаж залруулах болохгүй гэдэг ярих. Тэгэд энэ хуулиараа төрийн албаа хаагчийн журмандаа төрийн албаа хаагч болгоцсон юм аашийн. Тэгэхээр төрийн албаа хаагч яаж тэр төрийн байгууллагынхаа эсрэг шүгэл үлээх юм? Энэ бол бие даасан одоо хараат бус юу гэдгийг одоо энэ хүний эрхийн үндэсний комиссийн ингээд тусдаач юм ингээд байх хэв. Энэ хүүхдийн эрхийн байцаагч нарын би зөргөдөд гараа дуурж байгаа нэг ч юм олд сонссонгөө. Энэ хүмүүс хаана явна вэ? Энэ хүмүүсийн дуу хоолойг яагаад хориод байна аа? Энэ хүмүүс чинь хүүхдийн эрх зөрчигдсөд барын аманд гараа ихэсч буцахгүй хүмүүс байх хэв. Энэ дээр одоо би тайлбар болвол авъя. За төсвийн асуудал дээр бол хит хитэн чухал асуудлыг ярьмаар байна. Одоо энэ газар хөдлөлтийн асуудал бол бидний юм сэтгэлийг маш их зовоож байна. Сургууль цэцэрлэгийн байшингуудыг хамгийн түрүүнд энэ газар хөдлөлтийн төсвөртэй эсхийг одоо яаралтай төсөв гаргаж энийг үзэх хэвээр. Энэ дээр анхаарах хэвээр. Баахан сургууль цэцэрлэг нураад хүүхэд ам ирсний дараа энийг хичнээн яриад ямар ч хэрэггүй. За хар тамхи хүн худалдаалах гэмт хэргийн асуудал бол энэ бол яг ил ярих асуудал ш энэ дээр нэлээд судалгаа хийлээ. Улсын их хурлын дарагт тусгай хяналтын дэд төрөнд албан бичиг хөрвүүлсэн байгаа. Эн дээр төсөв хөрөнгө тавихгүй л ноцтой байдалд хүрсэн байгаа. За энэ хүчрхийлээс хамгаалах байруудын төсөв дээр одоо олигтойхон юм тавихгүй л дандаа нэг хандив тусламжаар л урсгал зардлаа аргалдаг. Тэгээд хідэн хүчрхийлд өртсөн эмэгтэйчүүд хүүхдээс л хамаг мөнгө харамлаад л яагаад гэдгийг энийг анхаарах хэрэгтэй. За хүүхэд харах үйлчлэгийг би босрлын сайдаас сугамаар байна. Нэг л бүдгэрэл тоон цөөрөл явчих шиг болох юм. Энэ за хариулт. Захийн хариулт. Холбогдох газар руу хариулж байна. Баярмаа дараа хариулъя. 83. За. Бадамтын гүшинээ асуултанд хариулъя. Хүүхдийн эрхийн тухай хуулийн дагуу хүүхдийн эрхийн улсын байцагчдын эрх зүйн зөвлөлт байгаа. Тухайн салбартаа одоо 5 жил ажилласан хүмүүнлэгийн болон ийм сургалт өгсөн хүмүүс гэж хүүхдийн эрхийн байцаагчийн дүрмийг одоо хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдын тушаалаар батлаад одоо яг салбартаа ажиллаж байгаа хүүхдийн асуудал хариуцсан мэрэгчлэгчнүүд болон одоо асуудал хариуцсан хилцээний дарга нар нь бол ахлах байцаагчийн эрхтэйгээр мэрэгжил арга зүйн удирдлагаар хангаад явж байна. Одоогийн байдлаар улсын хэмжээнд 6 ахлах байцаагч 37 одоо хүүхдийн эрхийн байцаагч нар зөрчлийн хууль заасан 20
зөрчил за мөн хүүхдийн мөнгөд хэмж сүлд нэмэгцэн хүүхдийн мөнгөд хэмжийн олголтын байдалд эцэгх нь одоо хүүхдийн хэцээ хүүхдийн эрхийг зөрчсөн архитан согтуурсан хайд явсан ийм эцэгчүүдэд бас дүгнэлт гаргаж ийм зөрчлийг тооцсон байна. Тэгээд 2023 оны байдлаар бол 1100 гаруй хүүхдийн эрхийн зөрчил хүүхдийн эрхийн байсаг гэсэн баар дүгнэлт шийдвэр гаргасан. За хүүхдийн мөнгөд хэмжээр бол 700 гаруй хүүхдүүдийн мөнгөд хэмжээг одоо цуцлж хүүхдийн нэрийн талаас татгалзуулах энэ ажлуудыг хийгээд явж байна. Тэгэхэд хүүхд хамгааллын хуулийн шинжилсэн хариулгыг дагаж хүүхдийн эрхийн тухай хуульд бас нэмэлт өөрчлөлт орж байгаа. Тэгэхэд энэ дээр бол яг хүүхдийн эрхийн улсын байцаагчийн эрхцүү орчныг бүр дээшлүүлэх тухайн харьцах орон нутгийн одоо хүүхэд хүн амын тоонд нь харьцуул засгийн газар бас хүүхдийн эрхийн улсын байцаагчдын ковотыг тогтоодог байх дүрмийг нь баталдаг байх. За нийгмийн баталгаа эрхцөө орчныг сайжруулах чиглэлийн зохицуулалт бол хүүхдийн эрхийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бас хийгднэ гэж үзэж байгаа. За, Лусан Цэрэнгийн хам болон цаад боловсруулах нөхцөл байдал.